үлдвэрсний эвлэн хүсэн үлдэж яах нь гэж бол хөдлөмөр эхэлж байгаа хүнээр дамжуулж малчд гэдэг маань бүгдээрээ хөдлөмөр эхэлж байгаа хүмүүс шүү дээ. Хөдлөмөр эхэлж байгаа хүмүүсээр хөсөөрн дамжуулж баялагийг маш сайн хуваарлах хэрэгтэй байна. Тийм учраас энэ хөдлөмрийн хуулийг одоо шинжлэх асуудал дээр бол манай их хамгийн гишүүн бас ажлын хэсгийн ахлахчаар одоо бас ажиллаж байсан. Одоо энэ парламентаар арай амжаагүй ч гэсэн ирэх үн хөдлөмрийн хуулийг бол маш сайн хийж өгөх хэрэгтэй байна. Монгол Ардын намын мөрийн хөдлөмрийг бусад намын мөрийн хөдлөмрөөтэй би бас тунгааж зарим эцгийн одоо чинь тунгааж өнсч үтсэн. За Монгол Ардын намын мөрийн хөдлөмөр бол тоо баримттай тодорхой зөвлөд хийхээр төлөвлөсөн дараа дүгнэхэд одоо боломжтой ийм одоо чухал мөрийн хөдлөмөр болжээ гэж би одоо сонгогчийн хувьд дүгнэж байгаа.